За хай. Өнөөдөр хэдүүлээ CS-ээр уулзаж байна. Roblox биш, ML биш, CS-ээр. Тэгээд өнөөдөр нэг сонирхолтой challenge хийх юм гэж бодоод зөвхөн Deagle 12 раундын турш зөвхөн Deagle явах тийм challenge эхлүүлэх юм гэж бодоод тэгээд ороод ирлээ. Тэгээд юу юм ярилгүй шууд эхэлье дээ. Би ер нь нэг сайн биш. Тэгээд халаачгүй байна, энэ халаалт хийгээчгүй байна. Тэгээд л жоохон сугарч магадгүй. Монгол хүмүүстэй тараалыг хараалга болох байх та. Чаавас. Халаалт малаалт хийгээгүй шууд эхэлж гин гэдэг чинь ч бас муу л байна даа. За. Мираж эхэлчихвэл бол сайн байх юм. Миражаар эхэлчихвэл харж байгаачлан 1300 рейтингтэй одоо нэг сайн ч биш. Муу 33 удаа ялсан. 33 удаа ялсан мөртлөө 5К рейтинг лүү ч ороогүй байна. Энэ бол маш муу. Маш сугынх, миний сугынх. Тэгээд Mirage тоглолчвол сайн л байна даа. Премьер тоглоно. Тэгээд Премьер дээр ер нь гайгүй тоглолчт юм аа. Гэтэл гайгүй тоглодог мөртлөө л 5К илүү ороогүй л байна. Илүү 5К рейтинг ороогүй л байна даа. Тэр бол маш муу. Одоо энэнийг харж байгаачлан ялаал хожигдол, ялаал хожигдол. За энийг сая тоглосон тоглолт. Энэ дээр бол сугарсан. Энэ дээр бас сугарсан. Энэ дээр бас сугарсан. За тоглолт эхэлчихлээ. За Миражаар эхэлчихвэл бол сайн байх юм. За манайд бас гайгүй хүмүүс орчихжээ. Даниэл Дубо Дасмен нү Даста бандаад өөр бас бандаад 1700 рейтинг 1400 1300 1000 1000 айлт 1600 1600 1200 1100 1000 айлт энэ л гайгүй л. За одоо айл юу бандах нь? Яа, Mirage ёо дахиад Inferno тоглох юм уу? За мэдэхгүй. Дахиад сугарах юм байна л даа. Яагаад Mirage тоглоогүй юм бэ? Сонь л. Keyboard-ны дуу дуугарч ивэл манайхаан уучлаарай. Let's roll. Deagle шүү дээ. Smoke! За. Grenade out! I'm throwing a grenade! Inferno дээр ч би бас нэг сайн тоглодоггүй юм даа. Нико шиг юм болох уу даа. За энэ далиндаа Нико маань одоо мажорын аварга болсонд баяр хүргэе. Нико шиг одоо та хавингаас дараад унгаахгүй тийм тоглолтод гарч ирэх байх даа. За за дийгл аваад mid гардаг байх даа. Эсвэл банан ч юм уу банан шууд шахаад. Туулан тек хайж төө. Бүр аймар нь. Даанч тек тек най. Guys, I tell you, we kill them all! За энд хожигдно гэж орж ирээд байна даа. Манай бүхэн хүмүүс сайн биш. Тэгээ тэдний mid ээр гараад дарж ёо шууд даравчдаг гинөө. Game sound.. Зогсоочтой. Болох байх. Ингээд тогс. Together we can do it. Яа, за би суугаа, би суу, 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 суу. За, дахиад. Одоо тэгэл дандаа энэ armor авч үзэхгүй бол шууд өөхөх боломжтой гараал тархитал. Let's go, my brother. Тэгэхээр helmet болон armor авах. За, дахиад гараад ир, гараад ир. Бали. I'm throwing a grenade. Одоо цонхон чаа. Яа, онсон доо. Нэг нь 49, нэг нь 32-т үлдсэн байдаг ш. Үгүй, 32 онсон байдаг ш. Үлдсэн байдаг ш. Тэр үг ш. За, хог юмнууд аваад сайн үзэхгүй. Наад flash, хоёр flash аваад. Яваадаг, яваадаг бицэн шууд үндүүлнэс гараад үгцгээе. Molotov. Тэгэл барай хэлж. Nice. Nice. Өөрийнхөө flash анд орно гэж одоо юу гэсэн чинь. Cover. Smoke. Аа, байна. За, эхний kill авсан. Юм шиг та сая харагдахгүй нэр үзсэн юм та. Ямар ч тач эхний kill авлаа. За, нэг аллагтай 3 үхэлтэй 2 assist тэй 223 damage. This is easy. We kill them. За, ийш second mid явна. Яг үнэндээ. Smoke. Аа, яагаад дор сэрэж байна. Ваа, nice. Okay, point, point A, point. Энэ яагаад гацалт орж ирээд байна? Throwing a flashbang. Yellow plant. Smoke. Nice. Йоо, амар. Think you'll lose. Йоо, тэгэхдээ гацаадах юм сонин. Энэ юунаас болох вэ? Аа, яагаад гацаад байгаа юм бол доо. За, 50-аа хоёрт орж ирсэн. 150 F. Яагаад аа. Яа, би ч бол амар байна да. Нэгийг дараад унгаачлаа. За guys, би ганцхан л удаа Deagle-гүй тоглож байгаа. Энэний дараа шууд бага яахгүй бол нэг раунд авахгүй бол манай хожигдоод шүү дээ. Ганцхан раунд яагаад тэгээд дараа нь буцаад Deagle тэгснэ хожигдчихгүй юу те. Яа. Surprise, motherfucker. Тэ. За, энд байсан юм уу? Яа. Байхгүй гэж шууд ороод бомб авах гэсэн. Nice try, nice try, bro. Одоо өгчлөө. Ямар нэгэн сэтгэлтэй бронж ивэ. За, би энэ раундн дээр нагараа тоглож заяа, guys. Mid гарч ирэхгүй. Гарч ирэхгүй. Mid smoke жишээ. Аа. Зүгээрээ. Одоо ороод ир. I'm throwing a flashbang. Яг би олон тархитаж алах байсан юм да. Одоо миний тархины хурц тэр баяр. Info, info, where? Spawn руугаа идэв. Мэдсэн. Throwing fire. Grenade. Terrorists win. You will all die. За, ядаж энэ раунд аваад 8-4-өр барьж боллоо. Миний headshot буурч та 157 юм бол за за яах вэ? Раунд авчлаа байл. За, юу солиороод байгаа шууд ийм шүү дээ. Сая миний молотов орсон байсан л дээ. Тэгтээ. Тэгээд л шууд гарч ирээл наач. За, мэдээж mid явна. Move it, son. А, миний FPS буцаага айг болчлоо 200 200 долоо. За, гараад ир. Банан руу хоёр явсан. Go go Danny Boy. Аа, за би юу? Би яагаад Danny Boy гэж чинь. Амнаас тэгээ гарчдаг ш. Яа. Сайт хамгаалж чадахгүй. Яа, би яагаад ингэж. Яа, сум тоглосон шүү. Яа, ганц л тархичаач тэ. Яа. Аа, бүр сүлд юм ярих хүсч Don't use Deagle anymore, please. Яа, мэр. Ah, no man. Watch out. Юу ра. These boys have got a bit of an Би challenge явж. Don't mind using it. Яа, яагаад буцаад ирлээ? Throwing fire. Цаана гацсан гэж ярьж байна guys. Grenade out. Throwing flashbang. Яа, энэ гацалт бол арай биш. Deploying flashbang. Яа, энэ гацалт саяных юу вэ? Гацалт нь яагаад ингэж гацаад юм бэ? Гацалт байсан да. Incendiary out. Нэг оносон. Nice. Oh, nice. Flashbang. А, манай хүмүүс. Йоо, яагаад гацаад байгаа юм бэ? Энд нэг байгаа. One banana, one banana. Яа, энэ яагаад гацаад байгаа бэ? Яа, манай гэрийн 3 онц юм биш үү юм бол. За, энэ раунд дээр, guys, ганцхан л удаа дахиад Deagle раунд явчих. Энэ раундыг авчуулж. Cheer up. We aren't going on a windy walk here. Аа. Incendiary. Ямар ч Throwing flashbang. За, гараад ирээ. Flashbang. Nice, унгааж идлээ. За, холдооч. Go site, go site. Юу л орсон? Yes. Одоо энэ чи хаана? I'm defusing the bomb. За, ингээд нэг раунд ямар ч авчиж чана. Яа, дахиад ийгэл авчвал дахиад раунд авах. Go, go. Аа, за, энэ брод сэтгэлүүлэлгүй да. Өвдий. Дахиж нэг раунд тоглох уу? Ингээд дуусах уу? Go, go. You love HP. Go, bro. Гараа. Ээ чаа. Одоо улаан гэсэн чинь үс бас 40 40 улаан болсон биш үү? Gangs most big case 7 гэж. За. Тэгээд challenge иймэрхүү л байлаа. Хожиж чадсангүй. Тэгээд ямар тач л гайгүй тоглолоо. 12 kill тэй, 15 kill тэй, 5 assist тэй, 50% одоо headshot percentage мэт. Ямар тач эднээсээс илүү байж чадлаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай, guys. Bye..